болж чадсан. Тэр арт түмэнтэйгээ хамт тав байсан. Түүнд төвхий биш төвний эрх ашиг. Түүнд Бриниус хам хийч уусан. Тэр хэлсэндээ хүрч хийснээр бат чуулдаг. Тэр удам сайтай аавын хүү. Улс Монголын төвний хүү. Барь хүүгийн баяр сайхан. Улсын хурлын Чингэлтэй дүүргийн 21-р тавааргаас нэр дэвшиж байгаа Гатүгийн баяр санд бол ярьцлага хийхээр бас өнөөдөр үерж авчраад байна. Тэгэхээр 4 жилийн хугацаанд бас та төрийн төвшөд энийг явлаа тийм ээ. Тэгэд одоо бол бас сонгогч гишүүд маань таныг одоо тайлгаа тавих цаг болсон гэсэн хүлээлттэй байгаа. Ер нь 4 жилийн хугацаанд та ямар ямар гэрээнүүдийг бол бас батлав. Тэгэд оюутлаа гэрээгээд бас олон чухал гэрээнүүдийн талаар та бас дурдж байна. За баярлалаа. За Чингэлтэй дүүргийн эрэгдэл миний би тайлгаа хөргүүлж байгаа. За Монгол Улсын Их Хурлын энэ 4 жилийн хугацаанд өөрсдийнх нь төлөөлөл болж Монгол Улсын Их Хурлд ямар ажил хийвэ гэсэн тайлангаа би товч тодорхой явуулсан байгаа. За би дурдж хэлэхэд 2008 оны сонгуулийн үеэр иргэд маань энэ байгаль орчин энэ хангалтгийг сайн харилж хамгаалаараа, оновчтой зөв хууль гаргаараа, Чингэлтэй хайрхуулгыг маань төрийн хамгаалтанд авч өгөрөө, дархалж өгөрөө гэсэн ийм захиа даалгавар надад өгсөн байдгаа. За 2008-аас 2012 оны хооронд би энэ Чингэлтэй хайрхан уулыг төрийн хамгаалтанд авах ажлыг бас зогсолтгүй явуулсан. 2012 оны сая хаврын чуулганаар Чингэлтэй хайрхан уулыг төрийн хамгаалтанд авч дархалсан. Энэ тогтоол нь гарсан. Энэ нэг утгаараа ярих юм бол монголчууд бид Улаанбаатарчууд бид ирээдүйдээ хөрөнгө оруулж гинэ гэж ойлгох хэрэгтэй. За Чингэлтэй хайрхан уулыг дархалснаар Улаанбаатар хотын үндэсний усны ирээдүйн баталгааг бас бид хөөлж өгж байгаа гэж ойлгох хэрэгтэй. За яагаад гэвэл Улаанбаатар хотын гүний ус Чингэлтэй хайрхан уулын мөнх зэвдэг эдгээр бол хоорондоо нэг толботой байдаг. Модын огтлч дуусгаад мөнх зэвдгийг хайлуулах юм бол Улаанбаатар хотын гүний ус доошлно гэдгийг бас хэлхэн зүйтэй байгаа. За тэгэд Чингэлтэй хайрхан уулыг төрийн хамгаалалт намна гэдэг чинь Монголын төр хамгаалах одоо хамгийн эрхэм дээд арга хэмжээгээ авж байгаа гэж ойлгох хэрэгтэй. Иргэд бол маш их баяртай байгаа. За надтай бас удаа дараа захиа ирж байна. За мөн утсаар ирж байна иргэд. Цаашид бол одоо энэ байгаль хамгаалах үйл хэрэгээ бас өргнүүлэрэй гэдэг ийм даалгавар өгж байгаа маа. Чингэлтэй дүүргийн иргэдтэй өөрийнхөө 2008 оноос явуулсан тайлангаас зохис дуртахад ногоон бүлгийг би Монгол Улсын Их Хурлд байгуулсан байгаа. За ногоон бүлгийн одоо ямар ажил өрдөн юу хэрвэ гэвэл за мэдээж олон байгаль орчныг хамгаалах хуулиудын төсөл дээр миний би санаачлагчаар оролцсон. За мөн гишүүдийг бас хамтарч ажиллаулж санаачлагчаар нь бас оролцуулсан байдаг. Ногоон бүлгийн гишүүд одоо төрийн ордны хойдлын цэцэрлэгийг бид тэмцэж байж авч үлдсэн. Өнөөдөр Монголд сургууль цэцэрлэг хэрэгтэй байна, яаж цэцэрлэг хэрэгтэй байна. Тэгэхээр төрийн энэ ордон заавал барих шаардлага байна уугүй юу гэдэг асуудлыг бид тухайн үед авчижсэн. За мөн энэ цэцэрлэг төрөлн бол Улаанбаатар хот Монголын төрийн одоо бас нэг нүүр царай болноо. Төрийн ордон цэцэрлэг төрөлнгээр тойруулдаад байх юм бол Монголын төрийн одоо байгаль орчныг хамгаалах бодлого бол бодитоо хэрэгжиж байгаа юм байна гэж ойлгох хэрэгтэй. 28 гишүүн бид гараа үсэх зурсан юм аа. Монгол Улсын хурлын даргад дүүнийхээ өргөн барьсан. За байгаль орчны байнга хороодоор удаа дараа одоо олон хороодоор хэлэлцүүлж бид ямар ч тохиолдолд энэ хойноо цэцэрлэг байх ёстой юм аа гэсэн байр суурь хатуу хамгаалж энэ цэцэрлэгийн хөв зэгийг бид нааштайгаар шийдсэн юм аа. За өнгөрсөн 4 жилийн хугацаанд бас та хичнээн хуулийг бол бас улсын хурлд оруулж ирүү хідэн батлагдаад байна тийм ээ. Тэгэхээр энэ чинээс гол гол хуулийн зүйлүүд нь ямар зүйлүүд вэ? За баярлалаа. За нийт 20 гаруй хуулийн төсөл санаачилсан байдаг. За санаачлагчаар нь оролцсон байдаг. За миний Чингэлтэй дүүргийн иргэдтэй холбоотой хууль гэх юм бол мэдээж газар өмчлөх иргэдийн 07 га газар өмчлөх энэ хугацааг 18 он хүртэл сонгосоо. Өнөөдөр бид газрыг иргэлтэнд оруулах гэж ярьж байгаа. Эдийн засгийн иргэлтэнд оруулна. Газрыг Чингэлтэй дүүргийнхаа гэр хороолд дээд бүтц оруулаад улмаар одоо орон сууцны зээл, өвлөд орон сууц худалдаж авах ипотекийн зээлд хамруулах ийм одоо санал санаачлал гаргаж байгаа л да. Тэгэхээр энэ бүх зүйлийг бид иргэн газраа өмчилсэн байж авах ёстой. Энэ үндсэн байр, үндсэн суурь юм байна. Тэгэхээр
Монгол хүнд дахиад энэ болцоо боломж нь 18 он хүртэл бид олгосон байгаа гэдэг маш их олон иргэд бас надад санал гомдлоо хүсэлтээ захиагаар ирүүлж байсан. За тэр ган хой гишүүний хамт нэр бүхий гишүүдийн хамт энэ хуулийг санаачилсан байгаа. Тэгэхээр Чингэлтэй иргэд ямар ч байсан газар даа одоо энэ жилээр одоо газар олголт дуусч байгаа ш 18 он хүртэл газар олголт явагдано гэдгийг хэлмээр байгаа. За нөгөө төгөр байгаль орчны салбарын талаар би салбартай холбоотой хуулиудыг нэлээд одоо санаачилсан байдаг. За урт нэртэй хууль та бүхэн мэдж байгаа. Энэ бол Монгол улсын газар шороо үндэсний аюулгүй байдал язгуур эрх ашигын төлөө санаачилсан хууль юм байнамаа. Өнөөдөр гадаадын хөрөнгө оруулагч гэж одоо нэрийн дор гадаадын том том компаниуд манай урд өмнөд хөршийн хөрөнгө оруулалтад дийл ер нь бол дийлэн компаниуд энэ манай ойн сав усны сав газар энэ сайхан анга энэ сайхан ой модыг огтлоод за гол горхны эхийг экскваторынхаа шангаар цөлмөж хуч ингэж одоо байгаль орчныг сүйтгсэн байдаг. Энэ бүхнийг л одоо бид зогсоохон тулд урт нэртэй хуулиа гаргасан юм аа. Ойн сав усны сав газар уулуурхаа явуулахгүй л гэсэн үг шүү дээ. Тэгээд бид ирээдүйдээ бас асар их хэмжээний хөрөнгө оруулсан байдаг. Асар их эсэргүүцэл ирсэн, асар их уулуурхаан лобби ирж байсан. Над руу одоо нөлөөлөх гэж бол маш их оролдож байсан. За би энэ нөлөөнд бол автаагүй. Энэ нөлөөнд автаагүй. Харин энэ нөлөөнд автсан зарим гишүүд байдаг юм байна лээ. Эсрэг гуйлын одоо санаачлаад оруулж ирж байсан. За үүний эсрэг би бол одоо бас жишээлбэл тэмцэж байсан гэдгээ хэлмээр байгаамаа. За Улаанбаатар хотын иргэдтэй холбоотой хуулийн төсөл ярих юм бол бас одоо ярил байна. За 100 мянган айлын орон сууцны төслийг хэрэгжүүлэхийн төлөө бас нэлээд одоо бас бид манай Батулга сайттай хамт энэ төслийг хэрэгжүүлэхийн төлөө явсан. За харамсалтай нь одоо улс төржөөд энэ яваагүй байдаг. За Чингэлтэй дүүргэдэд хийсэн ажил гэх юм бол Чингэлтэй дүүргийн бүх одоо гудамжаар байгаа гэрэлтүүлгийг одоо миний санаачилсан ажлын хүрээнд хийгдсэн байгаа. Гэрэлтэй Чингэлтэй гэсэн юм хөтөлбөрийг би санаачилсан. Тэгээд Чингэлтэй дүүргийн иргэд мөн одоо бас уулзалтын дээр ярддаг байсан. Гимт хэрэг гарч яана, орой ууж боломжаараа явах боломжгүй байна. Гэрэлтэй болгож өгөөч гэдэг санал тавьж байсан. За би энэ зүйлийг ажил хэрэг болгож Чингэлтэй гэрэлтэй болгосоо одоо гудамд тасж байгаа бүх гэрэл одоо ингээд сайхан иргэдийнхээ амар амгалан байдалд одоо нэмэр болоод ингээд байж байгаа. За Чингэлтэй дүүргийн нутаг дэвсгэрт үндэсний эрүүн нүрний төвөг бий байгуулсан. Энэ бол үндэсний төв маш том эмнэлэг. За 60 гаруй эрдэмтэн багш нар тэнд ажилладаг. Шүдний хэмжилгээг тэнд цогцоор нь хийж байгаа. Дэлхийн одоо хамгийн сүүлийн технологи арга барилаар эмчилгээ явагдаж байгаа. Бид ярьдаг шүү дээ. Шүд эрүүл байх юм бол таван цул эрүүл байна гэж. Тэгэхээр шүдний эрүүл мэндэд бид онцгой анхаарах ёстой. Ялангуяа хүүхэд өсвөр насны шүдний өвчлөлт анхаарах ёстой. Энэ утгаар Чингэлтэй дүүргэдэд үндэсний төв байгуулсан. Эрүүл нүрийн эмчилгээний төв 32-ын тойргийн хойн одоо 4 давхар байшин байгаа. Тэгэхээр үүнийг би санаачилсан. Үр дүнгээ өгж байгаа, ажиллаж байгаа. За сургалт, эмчилгээ энэ бүх зүйл одоо хамт явна. Эмчилгээ, үйлчилгээ, сургалт, эрүүл мэндийн шинжилгээ хааныг сургуулийн эрүүл нүрийн сургуулийн дэрэгт одоо эмлэг. А энэ утгаараа дэлхийн жишгт Монгол улсын эрүүл мэндийн сургалт одоо ойртож байгаа. Яг гэвэл сургалт бааз эмнэлэгтэй болж байгаа юм а. Яг өөр юм. Тэгэхээр энэ бол мөн одоо бас манай Арлсан намын одоо 2008 оны мөрөө хөтөлбөрт ч орсон байдаг. Мөрөө хөтөлбөрийн хүрээнд бас хийгдсэн ажил гэж бас ойлгож болохоор байгаа юм а. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд тийм ээ бас одоо яг ингэж бэлэн болсон хуулийн төслийг та улсын хуулиар оруулах үлдсэн одоо хичнээн хуулийн төсөл байна тийм ээ. Яг одоо дараа 2012 оны сонгуулиар нэр дэвшил гараад ирлээ. Улсын хурд гараад ирлэхэд яг бэлэн болсон хуулийн төслүүд юу байна? Яг одоо за ийм хуулийн төсөл байгаа. Одоо яг миний санаачилсан хуулийн төсөл юу вэ гэвэл энэ уулуурхаан баялгаас орж ирж байгаа хөрөнгөнөөс экосан экологийн санд хөрөнгө хөрөнгөлүүлээд байгаль орчны нөхөн сэргээлтэнд хөрөнгө хөрөнгөлүүлээд түүнийг зөвхөн байгаль орчны нөхөн сэргээлтэнд зарцуулъя гэсэн ийм хуулийн төсөл байгаа. Чингэлтэйчүүд 100 мянган Улаанбаатарчууд 2008 онд надаа захиа даалгавар өгч миний Чингэлтэй арх уулыг дахин цаацтай болох саналыг дэмжиж гарын үсэг зурсан байдаг. Би та бүхний өгсөн үүрэг даалгаврыг
нийлүүлсэн байгаа шүү. Шингэлтэйчүүд минь ээ. Тэгээд цаашид та бүхэнтэйгээ та бүхний дэмжлэгээр миний би энэ Монгол улсын үндэсний эрх ашигын төлөө та бүхэнтэйгээ хамтдаа бас тэмцээ гэсэн ийм бодолтой байгаа. Ялангуяа өнөө энэ цаг үед энэ уул уурхайн баялагийг жинхэнэ одоо Монгол хүний сайн сайхны төлөө Монгол хүний сайхан амьдруулж баян тансаг амьдруулахын төлөө би цаашд ажиллах болно гэдгийг хэлмээр байна. Шил мэдээлэл технологийн мөрөнд ирж, 2024 жилийн түүхэнд 24-ийн сан чингэлтэй хайрхныг тэр төрийн хамгаалалтанд авч, тэр төрөөр дарж чадсан, тэр ард түмэнтэйгээ хамт тав байсан, түүнд цөөхи биш түмний эрх ашиг, түүнд төрийн ёс, хамгийн чухал, тэр хэлсэн дээгүүрч хийсэн бат чуулдаг, тэр удам сайтай аавын хүү, улс Монголын түмний хүү, барь түүгийн баяр сайхан. Thank you.